Эрхэм хүндэт наадамчдаа, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зуун зуун түүх дамжиж зузаан төх баримталж ирсэн Дорнод аймгийн матчууд эрт дээр үеэсээ овоо улаа дахин шүтэж ирсэн нандин уламжлалаа одоо хүртэл алдалгүй уламжлал болгон сайхан зохион байгуулж Сэцэн хан аймгийн Үйзэн вангийн хошуу буюу одоогийн Дорнод аймгийн Матус сумын Баянхангай багийн нутаг сүндэрлэх шар овооны дахлав баяр наадам дэлхийн улирлын тооллын алдарт 10 дугаар жарны дэлэн тэг хэмээх модон могой жилийн намрын тэргүүн сарын шинэн 3-ны бэлэгтэн сайн өдөр буюу аргын тооллын 2025 оны 8 сарын 26-ны бэлэгтэн сайн өдөр шар овооныхоо зүүн хойдхон бэл дээр хүчит үхийн барилдаан сур харваа хязгаарлан шүдэн дааганы уралдаан хүүхдийн барилдаан хүүхдийн уралдаан нарын зэрэг үйл ажиллагаануудыг зохион байгуулаж намрын тэргүүн сарынхаа шинийн 3-ны бэлэгтэн сайн өдөр дэнч хотод л сайхан наадам болж өндөрлөлөө. Энэхүү баяр цэнгэл наадмыг Дорнод аймгийн Матас сумын Баянхангай багийн засаг дарга Борын мөнх тэргүүтэй Баянхангай багийн засаг даргын ажлын алба иргэд зон олон ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж шар овооныхоо дахлага баяр наадамд хандив өгсөн нийт иргэдийг та бүхэндээ танилцуулъя. Хурдан хязаалангийн байн шагналыг Доноон Батжаргалын үр хүүхдүүд, шүдлэнгийн байн шагналыг Дашнамын Сэрдам багсны гэр бүл үр хүүхдүүд, дааганы байн шагналыг Вайнын Дашнам багсны үр хүүхдүүд, бөхийн байн шагналыг аймгийн алдарт туяач Буяндэлгэрийн Зоригтбаатар, сурын байн шагналыг Монгол Улсын аварга малчин Батхүү Болдсайхан, сумын алдарт туяач Зол Эрдэнэ, Баян хотоодны дааганы байн шагналыг Түмэн хаан багийн харьяа Далхжавын Амар мөнхийн гэр бүлээс 3 насны морьдын уралдаан энэхүү бичлэгийг шууд дамжуултыг аймгийн аварга малчин сумын алдарт туяач Амрын Бачаргал Ган төмөрийн үр хүүхдүүд 600 мянга, Б Өлзий Дэмбэрлийн гэр бүл 300 мянга, Амрын Батжаргалын гэр бүл 700 мянга, Амрын Будын гэр бүл 100 мянга, Осгонбаатарын Даваа мөнхийн гэр бүл 50 мянга, Д Баярсайханы гэр бүл 100 мянга, Б Бадам хурлын гэр бүл 50 мянга, Б Зовжаргалын гэр бүл 100 мянга, Г Отгонбаярын гэр бүл 100 мянга, А Эрдэнэбатын гэр бүл 200 мянга, А Эргэзэнгийн гэр бүл 30 мянга, Б Номингэрлийн гэр бүл 200 мянга, З Будын гэр бүл 50 мянга, Т Ганбатын гэр бүл 50 мянга, Ч Даваасүрэнгийн гэр бүл 50 мянга, Г Мөнх Эрдэнийн гэр бүл 30 мянга, О Энхтөрийн гэр бүл 50 мянга, Баярсайханы гэр бүл 100 мянга, Д Азжаргалын гэр бүл 50 мянга, С Лутсайханы гэр бүл 50 мянга, Ш Арсланбаатарын гэр бүл 50 мянга, Ө Мөрөнсүхийн гэр бүл 100 мянга, Б Мөнх Оргилын гэр бүл 50 мянга, А Бат-Эрдэнийн гэр бүл 100 мянга, Равслын гэр бүл 50 мянга, Г Бямбын гэр бүл 50 мянга, Д Хандсүрэнгийн гэр бүл 50 мянга, Г Ишдоржийн гэр бүл 50 мянга, Б Галбадрахын гэр бүл 50 мянга, Д Ганцүхийн гэр бүл 50 мянга, Б Баттулгын гэр бүл 100 мянга, Б Жамсрангийн гэр бүл 50 мянга, Б Дэмүлийн гэр бүл 50 мянга, Б Одсүрэнгийн гэр бүл 50 мянга, Б Хосбаярын гэр бүл 100 мянга, Д Оюунчимэгийн гэр бүл 100 мянга, Г Үүрдмөнхийн гэр бүл 100 мянга, Г Дагирзын гэр бүл 50 мянга, Г Нацадгийн гэр бүл 30 мянга, Б Пүрэвсүрэнгийн гэр бүл 150 мянга гэд нарын зэрэг Дорнод аймгийн Матас сумын Баянхангай багийн нутаг сүндэрлэх шар авааныхаа дахлага баяр наадам нийт хандив өгсөн иргэдийг та бүхэндээ танилцууллаа. Та бүхний минь хандив үргэлж одоо дээшээ байж мөнхийн мөнхөд гэрэл цацарч байх болтугай.